За сайн бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Аймгийн эцэг даргын тамгын газар түүний харьяа хэлцүүлэх нийгмийн бодлогын хэлц түүний харьяа байгууллагуудын хийж хэрэгжүүлж байгаа ажил цаашд хийхээр төлөвлөж байгаа ажлуудыг та бүхэн танилцуулъя. Нийгмийн бодлогын хэлц нь хөдөлмөр халамж үйлчилгээний газар, боловсрол соёл урлагийн газар, эрүүл мэндийн газар, биеийн тамир спортын газар, гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрыг бол удирдлага арга зүгээр хангаан ажилладаг. Нийгмийн бодлогын хэлц нь иргэд рүү чиглэсэн үйл ажиллагааг явуулдаг байгаа. 2017 оны 4-р сарын 14-15-нд иргэдтэй үйлчлэх өдрөлгийг 3 сумын нутаг дэвсгэрт зохион байгуулсан байгаа. Үүнд давхарцсан дагавар 3800 гаруй иргэд хамрагдсан. Аймаг орон нутгийн хувьд нийгмийн салбараа хөгжүүлэх чиглэлд гол анхаарал хандуулан ажиллаж байна. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт нийгмийн салбарын бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлуудыг шийдвэрлэх, хүүхэд залуучуудаа хөгжүүлэх чиглэлээр заалтууд тусгагдсан байгаа. Үүнийг хэрэгжүүлэх үүднээс бол нийгмийн салбарт дэд хөтөлбөрүүд батлуулан хэрэгжүүлж байна. Биеийн тамирыг хөгжүүлэх дэд хөтөлбөр, соёл урлагийн хөгжүүлэх дэд хөтөлбөр, эрүүл мэндийг хөгжүүлэх, боловсролыг дэмжих зорилтод бүлэх чиглэлсэн дэд хөтөлбөр зэргийг одоо батлуулан төлөвлөгөө гарган ажиллаж байна. Эрүүл мэндийн салбарт хийгдсэн ажлуудыг та бүхэндээ танилцуулъя. Илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг орон нутагт хэрэгжүүлэх ажлын хэсэг байгуулагдсан. Уг хөтөлбөрийн өрөөнд зорилттой бүлгийн 40-65 насны хүмүүст вирус гепатит БЦ вирус илрүүлэх арга хэмжээ зохион байгуулагч манай аймгийн хэмжээнд 71.8% тавигдж байна. Шинжилгээнд хамрагдсан иргэдийн 16.7% нь БЦ вирус илрээд байгаа. За Дэлхийн банк Швейцарын өвчлөлийн агентлагийн санхүүжилттэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд хэнийг ч орхитуулахгүй байхын төсөл манай аймагт хэрэгжиж байгааг та бүхэн сайн мэдж байгаа. Энэ төслийн хүрээнд эрүүл мэндийн салбарын үйл ажиллагаа, эмч эмнэлгийн ажилтнуудыг үнэлэн эмч эмнэлгийн ажилтнуудыг чадваржуулах сургалтанд бол хамруулж байгаа. Эрүүл мэндийн байгууллагын ажилт эмч эмнэлгийн ажилтнуудыг хамруулсан 9 сургалтыг бол 2 удаа зохион байгуулж 100 гаруй эмнэлгийн ажилтнууд бол хамрагдсан байгаа. За мөн энэ төслийн хүрээнд улсын төв 3-р эмнэлгийн мэсцлийн эмчнэр, 8-р мэсцлийн эмчнэр сэлгэн ажилласан байгаа. Манай аймагт улсын хурлын гишүүн Мөнх Цэцэг эрүүл мэндийн сайд Цог Цэцэг нар ажлын айлчлал хийх үеэр аймгийн нэгдсэн эмнэлэгт 30 сая төгрөгийн өртөгтэй бурган автомашин гардуулж өгсөн байгаа. Мөн улсын онцгой комиссийн шийдвэрээр Шивэгов сумын эрүүл мэндийн төвд бурган автомашины гардуулж өгсөн байгаа. Орон нутгийн хөгжил сангийн хөрөнгө оруулалтаар инх тусдын өрхийн эрүүл мэндийн төвийн барилгын сантехникийн зөвсөрийн ажил хийгдэж, нэгдсэн төвийн халаалт системд бүрэн холбогдсон. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Шивэгов сумын эрүүл мэндийн төв шинэ байранд орж үйл ажиллагаагаа явуулж байна. Орон нутгийн хөгжил сангийн хөрөнгө оруулалтаар нэгдсэн эмнэлгийн цахим эрүүл мэнд төслийн хүрээнд цахим хүлээлгийн танхимын тогтолцолт, за мөн орон нутгийн хөгжил сангийн хөрөнгө оруулалтаар бүрэн автомат биохим эмнэлогийн анализатортой болсон байгаа. Сүмбэр сумын орон нутгийн хөгжил сангийн хөрөнгө оруулалтаар инх тус тийм өрхийн эрүүл мэндийн төвд 18 төрлийн 42 ширхэг тоног төхөөрөмж нийлүүлэгдсэн байгаа. Мөн Баянтал сумын орон нутгийн хөгжил сангийн 3 сая төгрөгөөр эрүүл мэндийн төвч харьлахтай төрөвчлсэн оншлуураар хангасан байгаа. Улсын төсвийн 80 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар инх тус тийм өрхийн эрүүл мэндийн төвийн барилгын зөвсөрийн ажил, аймгийн нэгдсэн эмнэлгийн орон нутгийн хөгжил сангийн 80 сая төгрөгийн төсөвтэй ихцээрэ ажлыг энэ 6 сард хийж эхлүүлэхээр бэлэн болсон байгаа. За та бүхэндээ хөдөлмөр халамжийн үйлчилгээний чиглэлээр хийгдсэн ажлуудыг танилцуулъя. Хагас жилийн байдлаар 93 иргэн байнгын ажлын байранд зуршлагдсан байна. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл хөтөлбөрийн өрөөнд санхүүгийн дэмжлэг үзүүлэх төслүүдийг бол сонгож шалгаруулсан байгаа. За энэ төслийн сонгож шалгаруулалтыг бол 6 сард ихэр төлөвлөгдсөн байгаа. Аймгийн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн сарын аяны хүрээнд холбогдох байгууллагууд иргэн аж ахуйн нэг жайл өрхүүдээр явж 80 гаруй байгууллага бол үзлэг шалгалтыг бол явуулсан байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй иргэн иргэдэд бол цаг үеийн мэдээллийг хүрэх үүднээс хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд сонсон уулзалт өдөрлөгийг бол сар бүрийн 10 зохион байгуулж байгаа. За мөн сар бүрийн 25-нд ахмадууд
одоо хурал зөвлөгөөний хийж тогтмол мэдээ мэдээлэлээр хангай ажиллаж байна. Аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт ахмад настай иргэн хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөгжлийн төвтэй болох заалт тусгагдсан байдаг. Энэ ажлын хүрээнд халамж үйлчилгээний газрын хуучнаар халамж үйлчилгээний газрын 2 давхрын байранд энэ ахмадын төвийг байгуулахар шийдвэрлсэн байгаа. За энэхүү төвийг бол орон нутгийн хөгжил сангийн хөрөнгөөр тохижуулж үйл ажиллагаа явуулахад бэлэн болоод байгаа. 2017 оны 2-р сард ахмад цэсны нийгмийн хамгааллын хуулийн дагуу насны ишиг 562 ахмадад 47 сая 710 мянган төгрөгийг олгосон байгаа. Өрхийн амжиргааны төвшин тодорхойлох судалгааны мэдээлэл цуглуулах ажлыг аймгийн хэмжээнд зохион байгуулж 3476 өрхийг хамруулж 99.8% ажил зохион байгуулагдсан байгаа. За мөн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн чиглэлээр хийгдсэн ажлуудыг товч танилцуулъя. Аймгийн хэмжээнд 6819 хүүхэд байгаа нь нийт хүн амын 40.2% эзэлж байгаа. Шинжлэн батлагдсан гэр бүлийн үчирхээлтэй тэмцэх тухай хуулийг сурталчлах зорилгоор 7 удаагийн сургалтыг зохион байгуулж 550 гаруй иргэд амрагдсан байгаа. За мөн аймгийн хүүхдийн чуулга нэг зохион байгуулсан байгаа. За энэ чуулганаар гарсан үр дүн бол аймгийн хүүхдүүдийн одоо дуу хоолойг сонсох өдрийг сар бүрийн эхний 7 өнөخت байхаар шийдвэрлсэн байгаа. За мөн гэр бүлийн үчирхээлд өртсөн иргэдийг хамгаалах, төр хамгаалах байрны асуудлыг шийдвэрлж, за тогтчлтийн ажлыг орон нутгийн төсвийн хөрөнгөөр бол хийхээр болсон байгаа. Олон улсын гэр бүлийн өдрийг өгтөд соёл урлагийн арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. 2017 оны 5 сарын 16-нд хүүхэд гэр бүл даад шаргалтай өрөөндөр гэр бүлийн өдрлөгийг зохион байгуулж уг өдрлөгт 200 гаруй иргэд хамрагдсан байгаа. Хүүхдийн уралдаан тэмцээнүүдийг бас нэлээдгүй зохион байгуулсан. Аймгийн өсвөрийн шатарчдын аврах шалгуулах цодгор хүү 2017 тэмцээн, цэцэрлэгийн хүүхдүүдийн дунд дэгдэхийн нас бүжгийн тэмцээн, аймгийн засаг даргын нэрэмжит яргу 2017 тэмцээн, дуулах хөв 2017 дууны уралдаануудыг бол тус тус зохион байгуулсан байгаа. Гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын дэргэд хүүхдийн авиас чадварыг хөгжүүлэх зорилгоор морин хуур, төгөлдөр хуур, лимб, гитар, ятаг, хийл зэрэг хөгжмийн дугуйлангуудыг бол хичээллүүлж байна. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн арга хэмжээ 6 сарын 1-нд Цүмбэр гарданд зохион байгуулагдсан байгаа. За энэхүү арга хэмжээнд 20 гаруй төрийн байгууллага аж ахуйн нэгж үйл ажиллагаагаа явуулсан. За нийт давхарцсан дагаар 770 гаруй хүүхэд урлаг соёлын арга хэмжээнд оролцсон байгаа. За спортын чиглэлээр хийж хэрэгжүүлсэн ажлуудаа танилцуулъя. Аймагт хагас жилийн байдлаар улсын чанартай 1 уралдаан, бүсийн чанартай 3 тэмцээнийг зохион байгуулад байна. Говьсанбор Мастер Кросс 2017 автомашины бартац замын уралдаан зохион байгуулагдсан байгаа. За мөн Чойр Лиг 2017 Сагсан Бөмбөгийн тэмцээн зохион байгуулагдаж 16 багийн 220 гаруй тамирчид өрсөлдсөн байгаа. Аймгийн засаг даргын нэрэмжит спортын баг наадмыг 10 хоногийн хугацаанд зохион байгуулж спортын 8 төрлөөр 20 багийн 1250 гаруй иргэн оролцсон. Боловсролын салбарт хийгдсэн ажлуудыг танилцуулъя. 2016-аас 17 оны хичээлийн жилд сургуулийн өмнөх боловсролд 49 бүлэгт 1652 хүүхэд, ерөнхий боловсролын 5 сургуулийн 122 бүлэгт 3340 суралцагч суралцсан. Орон нутгийн болон дэлхийн зүүн бор ондор орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийн санхүүжилтээр сургуулийн өмнөх боловсролын байгууллага болон ерөнхий боловсролын сургуулийн 200 гаруй багш нар Өмнөд говь, Булган, Дунд говь, Сэлэнг, Багнуур, Төв аймаг, Улаанбаатар зэрэг газруудын сургуулиудтай танилцж туршлага судалсан байгаа. За дэлхийн зүүн бор өндөр орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийн санхүүжилттэй цэцэрлэгийн хүүхдүүдийн дунд бяцхан хөгжимчд тэмцээн уралдааныг зохион байгуулж 300 гаруй хүүхэд оролцсон. Аймгийн засаг даргын нэрэмжит математикийн олимпиад зохион байгуулагдсан. Үүнд нийт 485 сурагч хамрагдсан. За мөн англи хэлний олимпиад зохион байгуулагдсан байгаа. 200 гаруй сурагч хамрагдсан. Монгол Улсын гавья тагш Төмүүл Зөгшөө нэрэмжит Монголчгийн олимпиад зохион байгуулагдаж нийт 300 гаруй сурагчд оролцсон. За манай аймгийн сурагчид бол улсын олимпиад тэмцээнүүдэд маш амжилттай оролцож байгаа. Аймгийн засаг даргын зүгээс бол 800 мянган төгрөгийн
урамшуулал олгосон байгаа. 51 сургуулийн 100 инженер хөтөлбөрийн мэдээлэл сургалтыг зохион байгуулж орон нутгаас 3 хүүхэд энэ техникийн их сургууль суралцахаар эрхээ авсан байгаа. За, 1-р сургуулийн санаачлахаар Японы Нагоя их сургуультай хамтран хичээлийн судалгаа анализ хийдвэр сургалтыг зохион байгуулсан байгаа. Орон нутгийн төсөв болон дэлхийн зүүн бор өндөр орон хөгжлийн хөтөлбөртийн санхүүжилттэйгээр багшийн ёс зүйн сургалтыг бол давхардсан тоогоор 307 багш нарт явуулаад байна. Хагасжилийн байдлаар музей, борчгийн чуулга, борчгийн судлаачдын албаны төлөөлөл бүрдсэн ажлын хэсэг Хинти, Дорного аймагуудын борчгийн сумдаар явж борчгийн бит болон бит бус өвийг судлах ажлыг эхлүүлсэн байгаа. Бид 2019 онд бол борчгийн наадам зохион байгуулалттай холбогдуулж борчгийн наадамда 200 борчгийн морин уураар тоглох зорилтыг дэвшүүлсэн байгаа. Энэ ажлын бэлтгэл болгож борчгийн морин уурны сургалтыг ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийг хамруулж одоогийн байдлаар 80 гаруй хүүхдүүд энэ борчгийн морин уураар тоглож сураад байна. Аймгийн орон нутгийн өвөгч сангийн 25 сая төгрөгөөр 40 ширхэг борчгийн морин уур, 4 ширхэг шанган хуур авахар гэрээ байгуулагдсан байгаа. За, мөн аймаг сумдын номын сангийн номын фондыг нэмэгдүүлэхээр аймгийн орон нутгийн хөгжлийн сангийн 10 сая төгрөгөөр ном худалдаа авах бэлтгэл ажлыг хангаад байна. Энэ жил хийгдсэн соёл урлагийн салбарт хийгдсэн арга хэмжээс соёлын үйлдвэрлэл орон нутгийн хөгжилд соёл урлагийн ажлын сургалт зөвлөгөөнийг зохион байгуулсан байгаа. За, уг үйл ажиллагаанд бол нийтдээ 100 гаруй хүн хамрагдаж зөвлөгөөнд хамрагдсан байгаа. Дэлхийн банкны санхүүжилтээр боловсролын чанарын шинжилэл төслийн хүрээнд 5 сургуулийн тэтгэлэг төлбөр 34.3 сая төгрөг, сургалтын хэрэглэх түвшинд 26.2 сая төгрөгийг боловсрол соёл шинжилгээ ухааны яамнаас гардуулж өгсөн байгаа. За, мөн орон нутгийн төсвөр сургууль цэцэрлэгүүдэд нөлөөдгөө тоног төхөөрөмж техник хэрэгслэр хангасан байгаа. За, цэцэрлэгүүдэд бол 28 сая төгрөгийн тоног төхөөрөмжөөр хангасан байна. За, улсын төсвийн 166 сая төгрөгөөр цэцэрлэгүүдэд гал тогооны тоног төхөөрөмж тавилах эд тогшлоор хангасан байна. За, боловсролын салбарт 2017 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нийлээдгүй ажлууд хийгдэн, Шавигов сумын 3-р сургуулийн дээврийн цэцэрлэгийн ажил 107 сая төгрөг, 2-р цэцэрлэгийн цахилгаан монтажны цэцэрлэгийн ажил 60 сая төгрөг, Баянтал сумын 4-р сургуулийн спорт заалны цэцэр 40 сая төгрөгийн ажил хийгдэхээр гэрээ байгуулад ажлууд эхэлж байгаа. За, тэгээд та бүхэнд анхаарал хандуулсанд баярлалаа.